За засгийн газар дээр шийдвэр гараад энэ тогтоолыг хүчингү болгосоо. Зүгээр шулуухан ярихад энэ бол үндсэндээ сонголт холбоотой асуудал байхгүй дээ. 2024 оны сонгууль дээр хэрвээ ноолрын унах юм бол үндсэндээ сонгууль амжилтгүй орно гэсэн энэ юмтай холбоотой шүү дээ. Энэ бол нууц шүү дээ. Сая Абакир гишүүн хэллээ, бид нар яах юм, тэгээ одоо энэ үйлдвэрлэлөө хөвчихгүй, тэр тусмаа үйлдвэржилтийн байнгын хороон дээр энийгээ дэмжихгүй байх юм бол яах юм. Тэгвэл одоо бэлтгэн нийлүүлэлтийн улс болол ингээл одоо мөнхөд ажиллая л да, амьдрыг л да. Тэгвэл ингэж болохгүй байхгүй да. Энэ чинь дэлхийн нийт ноолуурын дэлхийн одоо нэг 20 тэрбум гэж одоо нэг тийм тооцоон дээр гардгийн 20 тэрбум доллар хэрэгэлдэг энэ ноолуурын салбар дээр. Энэ дэлхийн ноолуурын 100%-аас 50% нь бараг одоо 50 орчим хувь нь манай Монгол нийлүүлж байгаа байхгүй нь. Манай Монгол нийлүүлж байгаа. Тэгчээд бид нар нийт 100,000 тонн ноолуурынхаа 80% нь гадаадад зүгээр угаагаад бас хэсэг нь энд арилгаж байгаа л өччихөж байгаа шүү дээ. 20 төр нь өөрсдөө нэг чадан яд нэг жоох хэдэн 5 дүргэл олж байгаа шүү дээ. Тэг ингэж одоо хэдийн жил амьдрахын ингэж өдөө хэдийн үртэл явах юм бэ? Энэ чинь нэг алхам хий идэргээд үйлдвэрчдийн байнгын хороон дээр бид нар чи 20 онд шийдвэр гаргаад 22 онд оноос эхлээд одоо ноолуура ядаж их анхны анхан шатных нь дараагийн шат руу нь оруулъя. Тэгээд угаадаг болъё, юу одоо самдаг болъё, хялхсын арилгын идэргээд ингээд бас нэг тодорхой хэмжээний зах зээл рүү орё гэсэн ийм сандыг л тавьсан байхгүй юу? Эн чинь одоо энэний чинь цаанд сая хэллээ шүү дээ 4400 ажлын байр байхгүй. За эднэрэг болио энэ аж ахуйн нэгжүүдээ одоо өмөрөөд эдгээд нэг юм яриад байгаа. Аж ахуйн нэгжүүдээ болчихъя л дээ. Эдний ашиг олохын би ярихгүй юм тэгвэл. Тэгвэл ядаж 4400 ажлын байр нэмэгдэх байхгүй юу даа. 4400 ажлын байр нэмэгдэнэ. Хоёрдугаар малчтын ноолууртаа бид нар ноцтолдохгүй. Нэг түүх яриа 2018 онд Монгол ноолуур гэдэг одоо хөтөлбөр босруулаад энэ хөдөө аж ахуйн яамных нь маш сайн дэмжсэн. За дээрэс нь аж ахуйн нэгжүүд Монголын аж ахуйн нэгжүүдэд эргэлтийн хөрөнгөн дээр нь тодорхой хэмжээний дэмжлэгүүдийг үзүүлээд ингээд аж ахуйн нэгжүүд бүгдээрээ дайраад нөгөө хятадын чэнжүүдтэй зэрэгцээд ингээд ноолуураа худалдаж аваад эхлэхэд нөгөө 60-70 мянган байсан ноолуур чинь цөм өсрээд 100 мянга руу очисон түүхтэй шүү дээ. 100 мянга руу очисон түүхтэй байхгүй юу? Тэрнээс хойш л одоо 100 өнөөдөр 170 мал гэсэн айхтар тоо ингэж гарч ирээд байна шүү дээ. Тэгэхээр энэ хүмүүс цаашаага ноолуураа өөртөө самнаад экспорт нь тэр тусмаа сая энэ тогтоол гарснаас хойш бол Европын холбоо энэ сайхан сайхан том брэндүүд чинь бол өөртөө санал тавиад ороод ирж байгаа шүү дээ. Тэгэхээр цаашаа хараад энэ аж ахуйн нэгжүүд чинь цаашаа хараад орлого олохоо бодохоос биш эргэж малчтынхаа 100,000 төгрөгтэй ноцолдоод авах биш байхгүй да. Тэгэхээр энд хэрвээ бид нар ноолуураа одоо дараа дараагийн шат руу оруулаад эндээсээ нэлээд том ашиг олоод ингэж явах юм бол ард байгаа малчтын маань ноолуур тогтвортой болох юм аа. Эсэргээрээ яг түрүүнд нөгөө хятадын чэнжүүстэй зэрэгцээд эднэр өөрсдөө ноолуураа аваа худалдаад аваад ирэхэд 60-70 байсан ноолуур чинь 100% хүртэл өсөрч ирсэн бол одоо урагшаагаа гараад дараа дараагийн шатныхаа үйлдвэрлэлийг дэмжиж дараа дараагийнхаа одоо босруулалтаас ашиг олоод явах юм бол ард байгаа ноолуурын үн чинь өөрөө тогтворжож явчихна. Нэг 140-50 дээр бол би тогтмол одоо зогсох болов уу гэж бодож байна. За магадгүй зүгээр цаашаа бид нар дараа дараагийн шатныхаа үйлдвэрлэлийг хийх юм бол өшөө олон одоо хэмжээний одоо юуны валютын орлого орж ирэх юм бол үйлдвэрүүд чинь өөрөө хөгжөөд явчихна. Хөлдрөө босоо явчихна шүү дээ. Одоо хэдхэн жилийн дотор гэхэд энэ ганцхан компани хэд чинь 1,000 тонн ноолуур авсан байх шүү дээ. За Батрын гишүүнд 1 минут нэмж өгье. Алсан дээр ярь дуусчихна. Нэг компанид чинь 170 тэрбум төгрөгийн одоо хөрөнгө оруулалтыг оруулад тэгээд 1,000 тонн ноолуур чинь авцсан байна шүү дээ. Нэг компани шүү дээ. Энийний цаана чинь одоо чинь гов компани гэж байж, нөгөө 60 сайхны компани гэж байна. Өшөө том том компаниуд зөндөл байж байгаа шүү дээ. Тэрийг бид нэр ярихгүй л байгаа шүү дээ. Яг энэ утгаараа бол ерөөсө өнгөрсөн жил бол малчтын ноолуурыг 100-аас доошо болохгүй түнээс дээшээ авна гэж амлалцгаасан. Энэ хүмүүс бүгдээрээ амлалцгаасан. Тэгээд бүр 170 мянга руу хөргсөн байна. Сай бүр өөрсдөө амнаас нь гарлаа шүү дээ. Тэгэхээр бид одоо аж ахуйн нэгжүүдэд итгэхгүй өөр хаана итгэх, хэнд итгэх юм бэ? Бидний өнөөдөр явсан түүх бол аж ахуйн нэгжүүдэд бид нар итгэдэггүй байхгүй юу? Аж ахуйн нэгж хийхээр үгээгүүг улсын үйлдвэрийн газар гээд улсын үйлдвэрийн газар байгуулад яваад идэг. Улсын үйлдвэрийн газар байгуулад яваад идэг. Аж ахуйн нэгжүүдэд ерөөсөө итгэхгүй ингэж явсараа өнөөдөр хүрсэн шүү дээ бид нар. Энд чинь нууц шүү дээ.
Тэгэр одоо юу ярьж байгаа нөхөр одоо чинь санах хүчин чадал хөрөлцөхгүй байхаа гээд ингээд За уго. Үхэлтгүй. За. За улсын хурлын тогтоолын төслийг бол бид бүхэн дэмжиж байгаа. Үлдвэрчдийн байнгын ороо бүгд дэмжээл.